бодчиход ангийн хөөгдөд рүү дамжуулах ёстой тестэн дээр ч юм уу шалтан дээр ч юм уу тий. Тэгээд ангийн хөөгдөд рүү явуулдаг. Тэгээд тэгтээ нэгс нь 40 минутанд хоёр варианты бодлого бодхосоор харгуулцдаг. Хойлонгаас бодчихдаг. Тэгээд тэр үеэс л манай ангийн хөөгдөд зур намайг хөөрдөөд ч юм уу шоколад ч юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг хүнлээч ч юм уу. Тэгээд электрон жаал гэж хурдан боддог л гэдэг утгаанаар утгаар л электрон жаал гэж нэрлээл намайг ингээд дууддаг болсон. Тэгээд тэр хавих маань суулахын ч тэгээд дууддаг. Эсвэл түрүү манай хичээл залгуурын хөтөлч электрон жаал авшаа гайл дууддаг. Тийм их үзүүлэлт их гарч ирсэн. Тэгэл анх тэр үеэс ах электрон жаал гэдэг нэр олж ирсэн да. Электрон жаал гэдэг нэртэй басан да. За би анх 2004 онд анх зургатаас их хөрөв гэдэг хүнийг анх одоо харж ирсэн. Тэгээд хөтүүлгээс нь үзэж байхад айгуу тийм одоо гоц гойд гэдэг утгаар айгуу тийм содон сонин гэж би их өөрөө дотроо бодож авсан. Тэр нэвтрүүлгээс ойлгож авсан. Тэгээд тийм болохоор одоо энэ хүнийг сургууль нээчлээ гэдгийг сонсоод айгүй идэвхтэйгээр очиж сургуультанд баг хамгийн түрүүд очиж бүртгүүлсэн баг би өөргөө тгийж бодд тань. Тэгээд 2005 онд анх шавь нь болоод электрон жаал гэдэг сургуулийн сурагч болж авчихсан. Анх нэгдэж шахт ер нь дандаа л хоцрогдолтой хүүхдүүд байсан дөө. Хоцрогдолгүй хүүхд баг байгаагүй. Хамгийн бага хоцрогдолтой байлаа гэхэд нэг ангийн зөрүүтэй хоцрогдсон. Одоо жишээ 8 дугаар ангийн хүүхд ирлээ гэхэд 7 дугаар ангийн хоцрогдолтой байл баг тэр сайныхан тоонд ордог гэсэн шалгалтын нөхсөн хүүхдүүд. За миний хувьд гэвэл би бас нэлээд хоцрогдолтой байсан. 8 дугаар ангиа төгсч очоод шалгалтын нөгөөд үзсэн чинь 6 дугаар ангийн тийм хоцрогдолтой гарсан би. Тэгээд анх хичээлээ 6 дугаар ангиас эхэлж үзчихсэн. 2 жилийн бол хоцрогдол гэсэн үг шүү дээ. 2 жилийн хоцрогдлыг би 3-4 сарын дотор нөхсөн баха. Одоо анх одоо би тийм үе тэнгийн хүүхдэрээс заалгуулж байгаа нэгдүгээрт. Тэгээд үе тэнгийнээс гадна тийм гоц гойд гэж би дотроо төсөөлжсэн. Тийм үнэрээ заалгуулж байгаа болохоор айгүй тийм сонирн байсан. Тэгээд ингээд хичээлийн бас хүмүүс ч хэлдэг байсан л да. Тэгээд ингээд хүүхэд чамд хичээл зааж чадах юм болов уу гэж ярьдаг байсан. Тэгээд яг ингээд хүүхэд хүүхдтэй заахаар илүү амар илүү одоо амар хурдан түргэн сурд юм бэлээ. Тэгээд хоорондоо ингээд үе тэнгийн юм шиг чөлөөтэй ярилцаал те. Хичээл дээр ямар нэгэн багшийн дарамжхалт байх уугар те. Яг өөрийнхөө ингээд чөлөөтэй сурна гэхээр мэдээж тэр хүний толгойн ч гэсэн сэр чөлөөтэй ажиллана те. Тийм болохоор юм би хурдан сурсан. Яг сургуульд очиод хитрхий гоцгээ нөө бодсон байсан болохоор гэл зарим мэрмэг идэл те. Яг хүүхд төр үд чи хүүхд л байсан шүү дээ өөрөө ч гэсэн. Тэгэл зарим идэл бидний дунд ороод дуу муудуулаад явсан чи бид нар гайхаал хөөх багш дуулд юм биш үү? Багшаас зарим идэдэм биш үү? Гайхдаг байсан. Тэгэл ээжээс нэг удаа тгийж суучихсан. Багшаа дулмаа багшаа та манай багш зарим идэдэг үү? Бид нар асуужсан. Чи юу яриад байгаа юм бэ? Идэлгүй байд ингээ бид нар тгийж нэг амар гайхдаг гэсэн. Тэр нь одоо бидний сэтгэхүд тэр ямар хүндтэйгээр нөлөөсөн бэ гэдэг нь тэрнээс харагдаж байна. Зарим гэдэг явж ирсэн. Тэгсэн чинь би бас дараагаар нь сагс тоглоод годоо гадаа сагс тоглоо явжсэн чинь хүмүүс бас тэлэлсэн. Тэгээд тэр нялцах хүмүүсийн төр төрхөнд тийм л юм буучтал юм шиг байна л да. Гэтэ бишээ. Тийм бол биш шүү. Юу н зарим чинь бич амар дуртай. Тэгээд аль болох. Гэтэ тохойд хүүхдүүд ялцрахгүй тэгж бодно л да. Тэгээд тэрний дараагаар бол жишээлбэл тэр бодлонд бол шал ондоо өөрчлөгдөж байгаа байхгүй юу? Электрон жаал нэг бүрхээр нэг л тийм нэг гоц авьяастай тий. Нэг л тийм нэг мундаг. Тэгэл өдөржин шинжин хичээл хийсэн нүдэн шилтэй хүүхдээ гэж төсөлдөг байхгүй юу? Угасаа тэгдэг байхгүй юу? Импрчугаас гоц авьяастай юм чим угасаа тэр бол тустай хүүхэд. Харин энэ хүүхдүүд тань ямархан тийм болох юм уу? Мэдхгүй гэж ярьдаг. Гэтэл яг л болохоор яг тийм л биш л тий. Юунт ч өдөржин шинжин хичээл нөө хийх тий. Харин ч би чинь бараг л 2 цаг хийдэг. Өдөртөлтэй бус цагт нь яг л адилхан хүүхдүүдэд тоглодог. Ер нь л адилхан л яг л жирийн л айлын нэг тэмнэг. Жирийн л айлын хүүхэд их ялгатад тусгаарлаадаг байх юм байхгүй. А зөвөр үдээ зөвөр яг 10 жил хүүхдүүд багслаа. Өөрөөс хүн сурлаа, өөрөөс ном эрдэм сурлаа, хүүхдүүд сурглаа. Гэт эргээд яг зөв нэг л зүйл ари ундаж магадгүй. Нэг хүний нэг хайр гэж үү тээ. Их хүний хайрыг ямар агуу гэдгийг би олоод харчлаа. Багш хүний шавьтай байдаг ч юу өгүүлж явах хэвчтэй багш хүн ямар байх хэвчтэй тий Тэр хүүхдийн төлөө юу хий хүүхдийн төлөө ер нь юу хийж чадах юм гэдгийг багш гэдэг ямар сайхан мэрэгчлээ гэдгийг би асахан олоод харлаа. Тэгээд гол нь болохоор энэ хүүхдүүд гэдэг зүйл чинь ямар их агуу зүйл гэдэг юм бэ тий Яаж чарахгүй хүүхдийн төлөө юу ч үхээс буцаагаа болчт юм байлаа хүнийг. Тэгэхээр энэ бүх зүйл чинь нийлээд юм нэг хайр гэдэг зүйлийг бол нэгтгээд харуулсан юм л да. Тэр зүйлийг нэгсэн доо нэг амтлаад үдцсэн, амтлаад явж байгаа ч юм болов уу гэж бодож ин тэгээд тэрнгүүрэл арай ондоо тийм болов уу чинь. Тэрнээс бол яг л адилхан бусдна. Тэр нэг үеих, үе тэнгийн болохоор бидний сэтгэхүй яриач гэсэн хоорондоо нийлдэг учраас одоо юу гэдэг нь найзаа инкүүд ихүү тоглоо гарахгүй гэж
Тэгэл явчдаг яг дундаа орчихд юм те. Тэгээ явчдаг байсан. А сургууль дээр бол бид нэр яг хүндэлдэг багшаа гэж харьцдаг. Загнуулдаг. Заримдаа цохиулна бас тэгдэг байсан. Тэгээд сургуулиас гараад ингээ явангууд ангийн танхимаас гараа явангууд бас нэг арай жоохон багш гэдгээсээ арай жоохон хацаагаа явчдаг. Ирээдүйд бас нэлээд төлөвлөсөн байгаа. Тэгээд хамтарч ажиллах тухай. Тэгээд хоорондоо янз янз зил юм ярина шүү дээ. Залуу хүмүүс юм чинь. Би ингээ явж ахт чи ингээ явж ах бах та. Аялаа нэг юм хийх бах та. Тэр бүр хамтарч бизнес хийж гэж хүртэл ярьж ийсэн. Миний үеийн хүртэлөө ийм хийгээд ингээ явж хийдэг гэл. Ер нь үлгэрч авдаг ганц хүн маань бол баргийн их бүрүүчтэй. Хүн заавал те нэг юмнаас ингээ сэнгэлэгдэж энерги авч те байхгүй бол нэг юм туушрдаг. Миний энергилэгдэж энерги авч цэнэг авдаг хүн бол их бүрүү. Тэ ингээ би хаяа боддгийн их бүрүү. Яг ингээд нүдэ анаал их бүрийн тохо бодох юм бол сайн хүн гэдэг үгнээс өөр үг одоо миний толгойд орж ирэхгүй нь. Мөрөөдөл бүхний биелүүлж байх учиртай энэ урчлангийн төгөлдөр дунд хүүхэд бүхэн бибинийхээ мөрөөдлийн онгоцыг залуурдаж хөргөх хүчтэй нөлөөтэй байх учиртай. Ийм л иргэн хүслээр нэгнээ хөглөж чадсан хүн бол яахын аргагүй инх бүрүү гэдгийг түүгээр хичээл залгсан олон гаруй шамдар нь хэлдэг юм аа. Тэгээд бас хүний төлөө ажиллахсан гэдэг юм сэтгэлтэй хөөхд байгаа юм. Тийм учраас бол өөрөөч бас их хөгжихийг боддог. Ер нь өөрийнхөө одоо санаагийн сургуулийг одоо бас хөлдөр носгоод ингээд нэг өөрийнхөө сансан бодсон юм сургуулийн төрхтэй болгочихвол өөрөөч бас өшөө цаашаа сурах юм ер одоо эрмэлзэлтэй юм хөгдөг. Энэ одоо бол ерөөсөө бид энэ хөгдө өөрөө л өөрийгөө сургаал явж байгаа болохоос тэр гадны дотны ихтэй сургууль том сургууль сураад сурч авсан юм нь бол ер нь их багшгүй байгаа гэж үү. Ягаад гэвэл өнөөдөр манай сургуулиуд хүнд юм сургаж байгаа биш. Сургасан бол сургийн сонсгоод өнгөрч байгаа шүү дээ. Инкуб бол тэр хүнээр залгаа сурсан юм биш, өөрөө өөрийгөө хөгжүүлээд өөрөө өөрийгөө сургаад идэх зэрэгт хүрчээд байгаа юм хөөхд. Өөрийнх нь сурч ирсэн одоо бусдад хөөхдөд зөвлөгөө өгч, зөвлөж одоо сургаж байгаа арга техник нэг юм уу технологи нь одоо хуучин системэр гэдэг юм, хуучин арга барилаар олон жил ажилласан багш нарын баг одоо энэ үнэн гэж итгэхээргүй шахуу тийм арга барилаар ажиллаж байгаа хөөхд. Энэ хөөхтийн гараар дамжаад гарч байгаа хүүхдүүд бол жирийн сургуульд нэг нийтээрээ фронтальны гэдэг маягаар сурхаас л хамаагүй хурдан явж байгаа. Тэрний учир нь бол хүүхэд өөрөө өөрийнхөө сурахын арга барилыг олно гэдэг бол их чухал зүйл л дээ. Инкурж гэсэн өөрөө бол багшаар нэг заалгалгүй өөрөө сурахын арга явыг олоод ингээл одоо өчтөө хүүхдээ ээжийгээ харахын баримтлал өөрөө өөрийгөө боловсруулсан юм шүү дээ. Энэ хүүхэд гэдэг одоо шавнар маань шүү дээ. Энэ хүүхдүүдийг өөрсдийнх нь хүчин чадал тулгуурлаж, өөрсдийнх нь хүсэл сонирхолд нийцүүл ингэж сургалт хүмүүст ажил явуулдаг бол манай сургууль асуу. Гур дор хаяад ядч хүний хувь зөв төлөвссөн. Өөрийгөө мэдэрдэг л хүн гарах ёстой. Би сургалтаар нь орж үзчихсэн. Тэгээд тэнд хүүхдүүд маш их өөрийнхөө тийм байдалтай, чөлөөтэй, хүүхдүүд ер нь их замбраатай, журамтай, ах цахаа хүндэтгэдэг, бие биенээ хүндэтгэдэг, хичээлийн явцаа хүндэтгэдэг. Ялангуяа багш нартай хандаж байгаа хандлага нь бол олон олон сургуулиас өөр байсан. Багш бол тэнд ер нь бурханчлагдсан, одоо хүндлэгдсэн, тийм сайхан хүн байд юм байна лээ. Тэгэхээр бид бол энэ сургуулиас суралцах юм асар их байгаа учраас илүү энэ туршлагыг Монгол улсад түгээ, олон олон хүүхдэдээ хэрэг болгохт нь бас энэ сургуулийг чухал үр гүйцэтгэнэ гэж үздэг. Тэгээ боловсролын яам маач бас их дэмждэг гэж би ойлгодог. Бид нарын бүгдийн маань анхаарч харах ёстой туршлага гэж би боддог. Бусдад заах гэж байгаа юм биш. Ерөөсөө бид нар энэ сургалтын арга барилыг, энэ хүмүүжлийн арга барилыг, хүний хөгжилд дэмжлэг үзүүлж байгаа арга барилыг бид нар судлах ёстой. Тийм ч болохоор японочууд биднээс төрүүлээд энэ хүүхдийн ерөнхий одоо арга зүйг судлах гээд ирж байгаатай би нэг удаа тааралцсан сургууль дээр баримтдлаа нөө хийж байна. Энжичгээр дамжуулна гэдэг ч юм. Тэгэхээр хүмүүс бол энэ одоо чадварыг үнэлээд эхэлсэн байна. Тэгэхээр инх бүр бол өнөөдөр зөвхөн Монгол Улаанбаатарын Монголын хүн биш болсон. Энэ хүний арга зүг бас тодорхой яд дор хаяж одоо бүсийн төвшөнд энэ хүний сургуулийн арга зүг сонирхож эхэлсэн байна гэж хэлж болох байна. Монголын жирийн л гэр бүл инх бүрийн